Эрхэм монголчуудаа, улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монголчууд бид арчсан үндсэн хуулиар баталж, зах зээлийн эдийн засагт шилжиж, хүмүүнлэг иргэний арчсан нийгэм цогцлон хөгжих эрхэм зорилтыг тунхагласнаас хойш 30 жилийн хугацаа өнгөрлөө. Монгол улсын үндсэн хуулинд Монгол улсад засгийн бүх эрх мэдэл, ард түмний мэдэл байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож, мөн сонгож байгуулсан төрийн эрх байх төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэхүү эрхээ эдлэн хэмээн заасан байдаг. Ард түмэн энэхүү эрхээ бодиттой эдэлж байна уу? Ард түмний төлөөлөл иргэдийг үнэхээр төлөөлж байна уу? Хүмүүнлэг иргэн төвтэй нийгэм цогцлох чиг хандлага маань зөв явж байна уу? Эдийн засгийн өсөлт иргэдэд хүртэмжтэй байж чадаж байна уу гэсэн асуултыг 30 жилийн заагт ард иргэд маань асууж байна. Эдгээр асуултын хариулт болсон суурь өөрчлөлтүүдийг цаг алдалгүй хийж чадахгүй бол ард түмэн арчсан парламентын засаглалд итгэл алдарх эрсдэл бас байна. Тэгш бас байдал Баян Ядуугийн эрс ялгаа авилгал хэл ахвал мөнгнөөс хэд хамааралтай сонгуулийн тогтолцоо, тогтургүй засаглал, аливаа асуудлыг гал унтраах байдлаар аргацааж, бодит үнээс зугатаж ирсэн улс төрийн соёл зэрэг нь төлөөлдгөө төлөөлөл хэмээх ойлголтыг гүнзгийрүүлж, сонгосон төлөөллөөс өөр төлөөлөл нийгмийг өдөртөн чиглүүлэх шин үзэгдэл үүсч болцошгүй байна. Дэлхийн нийтийг хамарсан цар тахал, геополитикийн хурцтмал хүчин зүйлсч, улс орнуудын тэр дундаа хөгжиж буй улс орнуудын засаглал, хөгжлийн чиг хандлага, аюулгүй байдалд томоохон сорилтыг учруулж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хилцэх үндэслэл гадаад дотоод нөхцөл байдлын талаар гурван зүйлийг товч дурдъя. Нэгдүгээр геополитикийн өөрчлөлт буюу олон төлөлт дэлхий. Их дэлхийн нөөц хомсдож, хүн төрлөختөнд хүнсний хомсдол, байгаль цаг уурын дулаарл, цар тахал, байгалийн гамшигт үзэгдлийн олон сорилт тулгарсаар байна. Судлаачд дэлхийн ертөнд цар тахлын өмнөх үедээ улс төр, нийгэм, соёл, амьдралын хэв маягийн хувьд дахин очих боломжгүйч байж болохыг онцолсоор байна. Дэлхийн улс орнууд үнэт зүйлийн хувьд хуваагдаж, шинэ хүйтэн дан үсэх бодит эрсдэл бий боллоо. Дэлхий дахин зэрэгдсэн өөр өөр үнэт зүйл хүчний харьцаанд хуваагдаж, олон төлөлт дэлхий шин дэг журам үйлчлэх сорилттой нүүр тулж байна. Геополитикийн энэхүү нөхцөл байдал багадаа 10-15 жил, цаашлаад 50 болон түүнээс дээш жил үргэлжлэх төлөвтэй байгааг судлаачд анхааруулж байна. Далайн шуурга дэгдэхэд далай хад хоёр мөргөлдөж байна гэж харагддаг боловч шуурга намтахад аль аль нь хэвээр байдаг. Харин далайн амьдтал хад мөргөж эрсдсэн байдаг. Их гүрнүүдийн геополитикийн өрсөлдөөнд хөгжиж буй улс орнууд л хамгийн их хохирол амсдаг хэмээн Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий найрын бичгийн дарга Антони Гутерешийн үгийг бид сайтар тунгаах учиртай. Дэлхийн хоёр том гүрний дунд оршдог арчлан парламентын засаглалтаа манай улсын хувьд тусгаар тогтнол, ардчлал, эрхчлөө, газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хамгаалж хөрвөх чадвартаагаар хөгжиж чадах хэсэг нь энэ цаг үеийн та биднээс ихээхэн ур ухаан, улс төрийн манлайлал мөн хөрвөх чадварыг шаардж байна. Бүгдээрээ хэлэлцвэл буруугүй гэдэгчлэн улсын их хурлын төлөөллийн чадамжийг сайжруулж нийгэм улс орны тулгамцсан асуудлыг илүү олоолаа хилтэн шийдвэрлэх нь үндэсний аюулгүй байдалд туйлын чухал алхам болно хэмээн үзэж байна. Хоёр, нутаг дэвсгэрийн болон нийгмийн төлөөллийг тэгш хангах зарчмын тухай. 1992 онд ардын их хурлаар шинэ үндсэн хуулийн төслийг хилцэх үед улсын их хурлын гишүүний тоо 75-аас 200 хүртэл байх хувилбар яригдаж, эрх мэдлийн төвлөрөл, төлөөлөх чадамжийн тухай ярилцаж байсан түүхэн баримтууд протоколд үлджээ. Нэг үгэрлэл иргэдийг төлөөлөх парламентын тооны мэтгэлцээ бол шин зүйл биш юм. 1992 онд шинэ үндсэн хууль батлагдсан улсын их хурлын гишүүдийн тоог
тухайн үеийн нийт хүн амын тоонд үндэслэж нэг гишүүн дунджаар 27 мянган иргэний төлөөлгөөр тооцож 76 гишүүнтэй байхаар хуульчилсан билээ. Өнөөдөр хүн амын тоо 1992 оноос 1 саяар нэмэгдэж улсын их хурлын гишүүн дунджаар 45 мянган иргэнийг төлөөлж байна. Улсын их хурлын гишүүд нутаг дэвсгэрийн нэгжээс сонгогдож ирснээр улсын төсвийг тойргийн эрх шигтэй нийцүүлэн батлуулах, сонгуулийн ажилд дэмжлэг үзүүлсэн болсон хүчнийг төрийн албанд байршуулах, нутгархах үзэл хавтгаарах, сонгуульд мөнгөний хүчин зүйл нөлөөлөх, намын хатуу гишүүнжил нэмэгдэх үзэгдлүүд өнгөрсөн хугацаанд давмгаасар ирснийг тэмдэглэн хэлэх нь зүйтэй. Энэхүү төслийн хувьбарт нутаг дэвсгэрийн болон нийгмийн төлөөллийг тэгш хангах зарчмыг тусглаа. Иргэх ертөнд арга билэгт оршдог, эрэгтэй эмэгтэй хүнс тэгш байж нийгмийн тэнцвэр хангагддаг шиг нутаг дэвсгэрийн төлөөлөл, нийгмийн сонирхлын төлөөлөл тэнцвэртэй байж төрийн бодлого зүв бөгөөд бодитоор тодорхойлогдоно. Улс төрийн хүчин Монгол ардын намын хувьд бусад улс төрийн намуудыг төрийн бодлогод оролцуулах боломжийг нээж байгаа нь олон намын тогтолцоо бүхий арчсан парламентын засаглалын хөгжилд оруулж буй эрхэм үүрэг хэмээн бид үзэж байна. Бид ганцаар хурдан явхаас илүүтэйгээр олуулаа хол явахыг дотоод өрсөлдөөнөөс илүү дэлхийн улс орнуудтай Монгол улс хөгжлөөр өрсөлдөхийг илүүд үзнэ. 3. Эдийн засгийн их үсрэлтийн тухай. Өнгөрсөн хугацаанд бид эхлүүлсэн төсөл олонч дуусгаж чадсан цөөхөн. Дэлхийн их гүрнүүд их өгөгдөл тулгуурлаж хиймэл оюун ухааны бодлоор хөгжлийн бодлого, хөгжлийн завгараа урт хугацаанд тодорхойлж байна. Бид шатрын их маструудтай пианер мадын нүүдлэр өрсөлдөж чадахгүй нь ойлгомжтой. Тойрог бүрд гишүүн бүхэн төлөвлөлт хийх гэж хичээж, техник эдийн засгийн үндэслэл ажлын зургийн оронд сонгуулийн амлалт сэтгэл хөдлөлөөр асуудалт хандаж гомьсог танилцуулгаар би бинэ хуурсаар 30 жилийг үдлээ. Нийслэл хотод 2016 оноос өнөөдрийг хүртэл Улаанбаатар хотыг 2 бүтэн тойрох хэмжээний урттай 1200 орчим километр зам баригдсан боловч дүүрэг дүүрэг тавигдсан хоорондоо холбогдоогүй мухар замууд бий болжээ. Тойрог тойргийн эрх ашиг улсын хөгжилд хэрхэн сөрөгөөр нөлөөлдгийг энгийн нэг жишээвэл энэ юм. Монгол улсын иргэдийн амьдралын чанар, эрүүл мэнд, боловсрал, нийгмийн даатгал, цалин төтгөрийн нэгдсэн бодлого болон бонд, тээвэр логистик, ажилд үржилт, эрчим хүч, хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэр зэрэг эдийн засгийн томоохон төслүүдийн хэрэгжилтэд хязгаарлах хүчин зүйл болсныг хүлээмжшөрөх ёстой. Хувийн хвшлийнхэн хөрөнгө оруулагчид бодлого нь тодорхойгүй, залгамж чанаргүй, нэгдсэн төлөвлөлтгүй, төрийн бодлогоос шалтгаалж хичнээ хэмжээний боломжийг алдсныг, ямар хэмжээний сорилттой нүүр тулсныг тоочод барьшгүй. Өнөөдөр миний би өнгөрснийг зөвхөн шүүхийг хүсэхгүй байна. Харин өчигдрөөс илүү маргаашийн төлөө энэхүү тогтолцооны өөрчлөлтийг хийх нь зүйтэй хэмээн үзэж байна. Шин сэргэлтийн бодлого хэрэгжиж, уулуурхайн далд эдийн засаг илж болж эхэлснээр Монгол улсын эдийн засгийн өсөлт цар тахлын оргил үед хасах 4.6% хүртэл агшсан бол 2023 оны 1-р улирлын өрчлөсөн тооцоолоор 7.6% өсөлтөнд хүрлээ. Экспортын орлого 9.2 тэрбумаас 12.5 тэрбум амдолларт хүрч, дотоодын нийт бүтээгдэхүүн 43.5 их найдаас 52.9 их найд өргөд хүрлээ. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн анх удаа энэ оны эцсэд 50,000 амдолларт хүрэхээр төлөвлөж байна. Улс орнуудын эрчимтэй хөгжлийн гараан урагшлан хөгдсөн уруудан дороодсон улс орнуудын түүхийг судалвал нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 100,000 амдолларт хүрснээр хөгжлийн замнал эхэлж, иргэдийн амжирлын чанар бодитоор сайжирч, арчлын үнэт зүйлс жинхэнэ утгаараа бэхжтгийг Азийн бар улсууд мөн хөгжсөн улс орнуудын түүх билэхнээ нотолж байна. Энэ өөрчлөлт нь эдийн засгийн өсрөнгөө хөгжлийн гараа байх боломжтой гэж үзэж байна. Улсын төсвийг тэгшдгэн хувааж, гал унтраах байдлаар асуудлыг аргацааж, сонгуулиас сонгуульд дамжсан амлалтанд тамирцсан тойрогч хүчин тогтолцоогоо халж, улс орны хөгжлийг тодорхойлох стратегийн ач холбогдолтой эдийн засгийн томоохон төслүүдтэй тогтвортой хэрэгжүүлэх нь ирээдүйн Монголын хувь заяанд нэг чухал юм аа. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас улсын их хурлын гишүүнийг 76-г тойргоос 76-г хувь тэнцвэрт сонгох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг улсын их хурлд өргөн барьж байна. Энэхүү төслийг боловсруулахдаа 2000, 2011, 2015, 2017 оноодод өргөн барьсан үндсэн хууль нэмэлт өөрчлөлт хийх саналуудад тусгасан
хүн амын өсөлтөд нийцүүлэн улсын хурлын гишүүний тоог тэнцвүүлэх төслүүд Монгол улсын их хурлын 2019 оны 72 дугаар тогтоолоор батлагдсан ажлын эсгээс зохион байгуулсан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах өөрчлөлтийн талаарх хэлэлцүүлэг хууль тогтоох гүйцэтгэх мэдлийн хяналт тэнцлийг хангах тухай үндсэн хуулийн цэцийн 2022 оны 1-2 дугаар тогтоол Улсын хурлын гишүүдийн тоог шинжилэн тодорхойлох Улсын хурлын гишүүний дэвшилт тогтолцооны зарчмыг Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлтөөр оруулах төслийг боловсруулж Улсын хурлд өргөн мэдүүлэхийг Монгол улсын засгийн газарт даалгасан Монгол улсын их хурлын 2022 оны 54-р тогтоол Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хэсэх асуудлаар ард иргэдийн оролцоо, ил тод байдлыг хангах зорилгоор олон нийтийн саналыг судлах сэдвийн хүрээг тодорхойлж Үүнд сонгуулийн холимог тогтолцоог нэвтрүүлэх, сонгогчдын төлөөлөх мандатын тоог нэмэгдүүлэх асуудлыг тусгасан Улсын их хурлын 2022 оны 34-р тогтоол. Улсын их хурлын 2022 оны 80-р тогтоолоор батлагдсан зохион байгуулсан зөвлөлдөд шийдэх улсын хэмжээний зөвлөдөх санал асуудал. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хүрээнд сонгуулийн холимог систем бүхий олон намын тогтолцоотой зөвшөлдслийн арчилж хилжих сонгогчдын төлөөлөх мандатыг нэмж Улсын их хурлын нэг гишүүний төлөөлөл нөлөөллийн эрх мэдлийг багсах тухай улс төрийн 21 нам хамтарсан уриалга иргэний нэгэн байгууллагуудын хамтын зөвшөлтөд тулгуурсныг тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн энэхүү төсөл батлагдсанаар иргэдийн төлөөлөх эрх 2 дахин нэмэгдэж улсын их хурлын гишүүнд ногдох эрх мэдлийн төвлөрөл 2 дахин багаснаа. Нутгархах тойрогжих хандлага 2 дахин буурч Улсын төсвийн хөрөнгө оруулалт нийгмийн суурь асуудлуудыг шийдвэрлэхэд илүүтэй төвлөрөх болно. Сонгогдох парламентийн мэтгэлцээний соёл шилжиж, хууль хэлтсэн батлагдах чанар 2 дахин сайжирна. Парламентийн дархлаа 2 дахин нэмэгдэж, альва нөлөөлөлт өртөх эрсдэл 2 дахин буурна. Улс төрийн намуудын хатуу гишүүнчлэлийн чиг хандлага өөрчлөгдөж, бодлогын нам болтол төлөвшөх эрхлэл тавигдана. Нийгмийн бүлгүүдийн дуу хоолой 2 дахин нэмэгдэж, хилийн чандад ажиллаж амьдарч буй монголчуудын санал өгөх эрх нэгднэ. Хууль тогтоох гүйцэтгэх шүүх цэцгэлийн хяналт тэнцлийн зарчим хангагдана. Гендерийн эрхтгэгч байдлын төлөөлөл, нийгмийн сонирхлын бүлгүүд, багш, эмч, инженер, техникийн ажилтнууд, сэхэтнүүд, малчин тариаланчд, оюутан залуучууд, ахмад дунд залуу үеийнхний алтан хэлхээ бүрддэг мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэд үйл төвчний хэл болон ажилчдын төлөөлөл, нийгмийн цөөнхийн болон төрийн бодлого тодорхойлоход оролцох чадамж 2 дахин нэмэгдэнэ. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ үндсэн хуулийн өөрчлөлтийн энэхүү төсөл Монгол Улсын засгийн газраас өргөн барьсан хувилбараар батлагдвал өмнөх 30 жилийн алдаа оноог залруулж ирэх 30 жилийг шинээр эхлүүлэх түүхэн реформуудын нэг байх болно. Монгол Улсын засгийн газар улс төрийн намууд иргэний нийгмийн байгууллагуудын зөвшөлтөл судлаач эрдэмтдийн олон жилийн зөвлөмжөд нийцүүлж түүхэн цаг хугацааны өмнө эсвэл хийхийг хүсээгүй учраас үндсэн хуулийн өөрчлөлтийн төслийг энхүү өргөн барьж байна. Гэвч үндсэн хуулийн өөрчлөлтийн төслийг хилцэж эцэслэн батлах эрх гагцгүй улсын хурл түмнээ төлөөлсөн эрхэм тушаад та бүхний гарт байгаа. Та бүхний ирээдүг харсан мэрэгэн ухаанд найдаж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Ажлын хэсгийн гишүүдийг дөрөнгө танилцуулъя.